За энэ шийдвэр бол харлагын шийдвэр ээ гэж би хэлмээр байна. Одоо энэ нэг асуулга асуусан нэр зүгээд улаан сайд руу дайраад өнгөрч юусоо болохгүй зүйлээ. Монгол улсын засгийн газар хариуцлага хүлээх ёстой. Нэг асуулга асуусан, за тэгээд улаан сайд одоо улаахгүй л хариулж яах, хамгаалал засгийн газараа. Тэгээд та хариулгээл ерөнхий сайд өрөөндөө зураг тараад тэгээд толгоогоо одоо бадалцсан сууж байгаа. Ард түмэндээ амлалцсан шүү дээ малчтад. Таавал хэлсэн дунджаар бол одоо 100 мянган төгрөгөө гэж эндийгэ баталж хэлсэн. Дундж нь 100 мянган бол ядаж доогтлон 50 мянгаар дээтлэн 150 мянга руу орж ийж дундж гармаар байгаа байхгүй юу миний бодлоор. Энэ хооронд л хэлбэлцэж ийж. Тэгэхээр одоо манайд хамгийн дээтлэн нь одоо 150 мянгаар эхэлж байгаа юм чинь. Тэгээ хамгийн чанартай газар дээр хизээ ийшээ хөрөх вэ? Тийм учраас энэ гишүүд чинь бол одоо асуугаад байгаа шүү дээ. Сонгуул болноо 6 сарын 24-нд. Малчид одоо бидрээс асуунаа л гэлж аваас яриад байгаа. Тийм учраас энэ засгийн газрын асуудлаа авч үзье. Надаас асууж ийлээ хизээ ирэх юм бол гэсэн хөрөлсгөөс асуу. Монгол Ардын намын засгийн газар байж байгаа ерөнхий сайдаас асуу. Хэрв тэр мөнгөний 100 мянгад нь хөрөхгүй байгаа бол ноолоруудаа тэгэл одоо сонгуулийн үеэр л үүрээд очихгүй юу? Тэгээд зөрүүг нь ав гэж байгаа. Зөвхөн би ингэж одоо улс төр хийхгүй ганц арга нь бол та нар одоо малчтын аа дансан дээр байж байгаа ямааны тоогоор нь 1200-аас 240 грамм ноолор гэж тооцоод унжлах юм бол 50%-ийнх нь мөнгийг урьдчилаад өгч. Тэгэл баталгаагийн 50% дээр нь засгийн газар 100 мянгаараа тооцоод авчих юм бол энэ нэг одоо энэ нэг гаргалгаатай малчин төмөн нөгөө чон цатгалан хойно бүтэн гэдэг шиг ийм л гаргалгаа гарц бай. Тэрнээс гадаадаас коронавирус гарсан одоо тийшин заагаад өнгөрнө. Сая болормоо яг үннийг хэлсэн. Яг интернет дээр байж байгаа үн бол 300 юанаас 1 кг нь 450 байгаа. 300 юаныг 1 юан одоо 394 байгаа. Одоо та нар үзээрэй. Ингээд тооцоод үзэх юм бол 1 кг ноолор хятадд хятадын тодорхой бүсүүдэд 118 мянган шүү дээ. Тэгээ бид хизээ тэгээд одоо тэнд байж байгаа хүн зардал гаргаад мөнгө авчраад аваа тээвэрлээ тэгээд самнаад ингээд гаргаж итэл хизээ одоо 118-аар авч байгаа юм ирэхгүй. Би одоо малчтай бити одоо та нар хууртаа одоо шаардлагуудаа тавь.